За өнөөдөр Монгол улсын 23 24 оны улсын төсвийг үсэх хурлыг хэлцэж байна. За шинэ хөрөнгө оруулалт байхгүй, улс орны эдийн засгийн хүндэрсэн нөхцөл байдлаас улбаалж одоо энэ төсвийн хөрөнгө оруулалтын асуудал нэлээд хүндэрсэн гэдэгтээ одоо бид санал нэг байна. Энэ ингээс ч өөр арга байхгүй. Сангийн яам бас энэ хүнд нөхцөлд тодорхой зөв шийдэл олох ийм арга хэмжээг зохион байгуулсан гэж би бодож байна. Тэгвэл энд ам ажил хоёр нь цаашдаа зөрж байна. Энэ хөрөнгө оруулалтын асуудлуудыг 22-23 онд дамжсан хөрөнгө оруулалтыг шийдэх асуудал дээр бүх төслүүдэд эренблэнэ гэж сангийн сайд арчилсан намын бүлгийг сангийн яамд аваачиж төлөөлөлтөө уулс хэлж ирсэн. Өнөөдөр Улаанбаатар хотын түгжрэлийг шийдэх асуудал дээр бүх анхаарлаа засгийн газар, улсын хурал анхаарч байна. Энэ зөв байх, энэ түгжрэлийг бууруулах ёстой. Гэтэл өнөөдөр улсын хурлын 50 гишүүн хөдөө орон нутгаас сонгогдсон. Тэнд бас шийдэх ёстой олон асуудал байна. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт тосгогдсон байгаль орчин, хүний эрүүл мэндтэй холбоотой энэ утааны асуудал дээр баруун бүс нутаг засгийн газрын мөрийн хөтөлбөрөөр көшөөтийн уурхайг төшөглсөн утаа сайжруулсан төлшний үйлдвэрийг байгуулна гэж 22, 23, 21 оны төсөв дээр бид хөрөнгө мөнгө тавиад энэ асуудлыг шийдэхин төлөө баруун бүсийн шүүс сонгогдсон улсын хурлын 15 гишүүн энд их анхаарал хандуулж явсан. Энэ асуудал яагаад 24 он руу ордог юм бэ? Энэ хүний эрүүл мэндтэй холбоотой, энэ байгаль орчны холбоотой асуудлыг чи яагаад эренблж хоошоо оруулж байгаа? Энэ дэр нэг хариулт авъя. Ер нь өнөөдөр баруун 5 аймагт 300 гаруй мянган хүний ирэх ашиг байна. Улаанбаатар хотод сая хүний ирэх ашиг байдсан бол баруун аймагт чинь 300-400 мянган хүний ирэх ашиг байна. Дээр нь өнөөдөр Монгол улсын засгийн газраас байгаль орчин, агаар хөрсний бохирдол, хүний эрүүл мэндийн төлөө бүх зүйлийг шийднэ гэж байгаа. Шинэ сэргэлтийн бодлого чинь чинь бодлого явуулж байгаа. Энэ дээр нэг хариулт авъя. За, дээр нь наран цогт дараа сайдаас асуулт авнаа. Өнөөдөр улс орны эдийн засаг хүнд байдалд орсон, балиутын хомсдол бий болсон, төгрөгийн күрүүх чадвар муудсан энэ цаг нөхцөл эдийн засгийн яам зайлшгүй хоёр асуудлыг шийдэх ёстой гэдэг дээр би улсын хурал дээр удаа дараа ярьж байгаа. Өнөөдөр гадны хөрөнгө оруулалтаа уул уурхан компаниуд, гадны хөрөнгө оруулалтаа газрын тосны компаниуд өнөөдөр Монгол улсын банкар мөнгө оруулж ирэхгүй байна. Монголын баялагийг өнөөдөр хэдэн тэрбумаар гэрээ хийгээд зөөж гаргаж байгаа. Зөвхөн урсгал зардлаа Монгол улсын банкар, банк санхүүгийн байгууллагаар оруулж ирж, цалин хөлс, бусад урсгал зардал. Ийм их хэмжээний үр дүн бүхий, ийм их хэмжээний валютыг уул уурхаан баялагийг зөөчихөд яагаад Монгол улсын банк санхүүгийн байгууллагаар оруулж ирж, энэ валютын энэ хомсдлыг бууруулах гол хүчин зүйл болсон энэ асуудлыг хуулийн хүрээнд яагаад шийдэхгүй байна? Засгийн газар энэ оюу талгаатай ярих юм байхгүй. Одоо дээр нь тэр ESG гээд, Sabscobi гээд тэр